1992 он 10 эмэгтэйг онц хэрсгээр алсан хүйтэн цуст цуврал алуурчны хэрэг 2007 оны 12 сард хүн хилцэх хугацаанд дууссан гэдгийг зарлана. Дүүнийг мөрдөж байсан мөрдөгч Чо Хёнгу хариугүй бардгийн даваан дээр алдсан гэдэгтээ гутран архинд онцсон нэгэн болжээ. Хүн хилцэх хугацаа дуусаад удаагүй байтал Дусук гэх залуу өөрийгөө цуврал алуурчин байсан гэдгийг зарлаж, нотлохоо болон өөрийн хэргийг тэмдэглэж бичсэн номыг танилцуулах бөгөөд гэмшсэн тухай мэдээллийнхээ ачаар түүний ном бестселлер болно. Хүмүүс түүний царайлаг дүрхэнд татагдаж, түүний пенүүдийн тоо өдөр хэрэг тусам нэмэгдэнэ. Дусук хохирогчдын гэр бүлийн гишүүдийн гэрт олон нийтийн өмнө зочилж, өршөөл гуйж, тэрж бүхэл Чо мөрдөгчтэй уулзна. Харин Чо мөрдөгч түүнийг ингэж өөрийгөө ижлэн гарч ирж байгааг нь гайхаж, жинхэнэ алуурчин мөн эсгэд эргэлзэнэ. Дусукийг тойрсон хэвлэл мэдээллийн хэрэгслэр шуугин дэгдэх тусам Хан Жисүхийн гэрийнхэн уур бухимдлаар боцолж өшөөгөө авахар төлөвлөнө. Хан Жисүгийн охин Суён цогцсон холдохгүй байгаа 11 дахь хохирогч болсон юм. Тэд өөрсдөө төлөвлөгөө боловсруулан Дусукийг хулгайлан өшөөгөө авахыг хүснэ. Тэд Дусугийн зочид буудлын усан сан руу могоонууд хийж түүнийг хазуулаад түргэний дэргээр авч яваад гэртээ авчирна. Яг алах гэж байхдаа зэрэгцээд Чо мөрдөгч ирэн Дусугийг авч явдагч алдчихдаг. Маргааш нь Дусуг хэвлэл мэдээллийнхэнд хэлэхдээ миний пенүүд надтай уулзахаар авч явсан. Тэдэнд ямар ч гомдлгүй гэж хэлнэ. Нэгэн телевиз Чо мөрдөгч болон Дусугийн мэтгэлцээний шоунд оролцохыг урьж хэргийн талаар ярилцав. Гэтэл нэвтрүүлгийн үеэр өөрийгөө Ж гэж нэрлсэн эр Дусугтой уцаар ярьж Чо мөрдөгчийн тухай олон хувийн баримтуудыг дэлгэдэг. Дараа нь Ж өөрийгөө жинхэнэ алуурчин гэж мэдэгдэнэ. Жинхэнэ алуурчин гэх этгээд Чо мөрдөгчийн гэрт зочлоод явсан байх бөгөөд ээжийг нь унтаж байгаа бичлэгийг 11 дахь хохирогчийн бичлэгтэй зүг үлдээсэн байлаа. Бичлэгийг сайтаар нэгтэлж үзсний дараа Чо мөрдөгч хэвлэлийн баг хурал зарлаж алуурчин Дусуг эсвэл Ж хоёрын аль нь гэдгийг мэдэхгүй байгаагаа зарлана. Дусуг өөрийгөө жинхэнэ алуурчин гэж зүтгэсээр байгаа бөгөөд Чо мөрдөгч телевизийн мэтгэлцээний зохион байгуулж Дусуг Ж хоёрын хэн жинхэнэ алуурчин гэдгийг тодруулахар болно. Энэхүү мэтгэлцээ нь олон мянган эсрэг үзэгчид мөн шүтэн бишрэгчдийн нүдэн дээр ил тод болно. Мэтгэлцээ болоход Ж ирж бүх хүмүүсийн анхаарлыг зураг авалтын баг руу чиглүүлж 11 дахь хохирогч буюу Суёныг алсан гэдгийг баримттайгаар харуулж өөрийгөө жинхэнэ алуурчин гэдгээ нотлов. Үүний дараа Дусуг өөрийгөө алуурчин биш гэдгээ хүлээн зөвшөөрч энэ номыг ч би бичээгүй гэж хэлнэ. Дусуг бол үнэндээ Чо мөрдөгчийн тусламжтайгаар үхлээ хуурамчаар үйлдэж, гоо сайхны мэс засал хийлгэж шин дүр төрхтэй болсон Жун Хён шиг юм. Тэд жинхэнэ алуурчныг барихын тулд хамтран ажиллаж, Чо мөрдөгч гэмт хэргийн талаарх мэдлэгээрээ тэрхүү номыг бичиж, Дусуг нүүр царайгаа олонд ил гарсан энэ аж.